Европод үйлдвэрлэгдсэн Evco брэндийн уулын машин нь Aerojet технологийн тусламжтайгаар усыг 2 цоргоор зэрэг шахах хөвттэй халаадаг тул ус цэглааны хэрэглээ 30% хэмнэлттэй. Бумеранг хэлбэртэй кейс, DD мотор нь утсыг угаах, мушгах хөвтийн дуу чимээ жижигрэхийг бууруулдаг. Evco брэндийн бүрэн автомат уулын машиныг сард эртээ 37,000 төгрөгийн төлөөд аваарай. Та сар шиндээ сайхан шинэлээрэй. Бизнес бол 7575 3535.